Сайн бацхан уу энэ сайхан танхимд хурам цугласан хүндэт эцэг хүүдээ. Сайн бацхан уу сургууль хүмүүжүүлэгч багш сурагчид нараа. Та нартай аз жаргал нэмэлтгээр баяр баяснаар дүүрэн энэ сайхан гайхалтай айхамшигтай бид бүхний зүрх сэтгэл урсамж болон үүдэг. Түүх болон яригдах энэ сайхан гэлээлэг өдрийн үеиг нүүр дүүрэн инээмс сэтгэлийн хаанд өөд өөд нь өргөн төвшүүлж байгааг минь хүлээн авлаа. Энэ сайхан гайхалтай өдөр яг одоогоос 6-7 сарын өмнө эхний бичгийн хүүхдүүдээ гараас нь хөтлөөд эрдний их хөргөлөө явуулсан мөч сайхан бид ээ. Тэгвэл яг энэ өдөр бид бүхний эхний бичгийн хүүхдүүд маань бүрлэг Монгол эх орныхоо Монгол хэлийг 35 үсгээр сурган хүмүүжүүлэх багшлараараа заалган сураад яг энэ өдөр эрдний баяраа хийхэд бэлэн болоод байгаа лээ. Ингээд эрдний баяраа хийж байгаа эхний бичгийн хүрстэй болон Сургууль хүмүүжүүлэгч багш нартай зогсолтгүй 30 секунд алга дасаж баяр хүргэе. Одоо сахан хүмүүжүүлэгч маань бүгдээр үсэгдэн уншиж, үлдэн уншиж, харан уншиж мундаг уцгасан бүгдээ. Ингээд боломжсрын байгууллагын нэгэн анги буюу боломжсрын байгууллагууд 17 дахь жилдээ ажиллаж байгаа боломжсрын тэргүүний ажилтанд тэргүүлэх зэрэгтэй Эх чаргал багштай нэгийн А ангийнхан. За бүгдүүд маань анги удирдсан багштайгаа гарч ирж ээж аав нартаа хүндэт үзүүлж байна. За ээж аав нартаа 70-аар миний хүмүүд. Бүгд нэг ээж аав нь яг эндээс харж байгаа шүү миний хүмүүд. За баярлаа. Ээж аав багштай нэгэн анги хамт олондоо баярлаа. Боломжсрын байгууллагад 15 дахь жилдээ ажиллаж байгаа. Боломжсрын тэргүүний ажилтан магистр тэргүүлэг зэрэгтэй Амболор багштай нэгэн Б ангийнхаа. За Амболор багштай нэгэн би ангийнхаа яг одоо та бүхнийхээ өмнө боломжсрын байгууллагад 11 жилдээ ажиллаж байгаа магистр тэргүүлэг зэрэгтэй багш нэгэн би ангийн удирдсан багш нэгмэрч багштай нэгэн би ангийнхаа. За ээж аав нар сайхан хөөрхөн бичгийн хүмүүстэй хүндэт үзүүлээд Мөнхөрч багштай нэгийн В ангийн хамт олон бүгдүүдэд аз жаргал хамгийн сайн сайхныг хүсье. Багштай бас ажлаа өргөж үзье. За яг одоо боломжсрын байгууллагад 2 дахь жилдээ ажиллаж байгаа
залуу багш ариун тамир багштай нэгийн Д анги хамт орох юм дээр аадаг шиг таарцай нэгийн Д ариун тамир багштай нэгийн Д хамт олон Ariun tamir bagshtai negiin dege hamt olon baier hirtsee bugdeere Зя ингээд нэг чарга дагстай негийн аги хамт олон хамт дагстай негийн бэги хамт олон Нэгэр жоо багштай нэгийн Вэги хамт олон Ариун Тамир багштай нэгийн Гэги хамт олон. За бүгд эцэг эхчүүд бүгд нэг сайхан баяр хүргэцгээе. Яг одоо энэ мөчид Монгол Улсын Багшийн Их Сургуулийн харьяа ерөнхий боловсролын сургуулийн менежер Минжбат Тэнийг тайзнаа өрч байна. Сайн байцгаана уу? Эрдэмтэн эцэг эхчүүдээ. Сайн байцгаана уу? Эрдэмтэн багш Инхри Бяцхан Шавнараа. Та бүхэндээ энэ өдрийн халуун мэндийг өргөн дэвшүүлье. Оншиж, бодож, бичиж сурах амаргүй даваа өөрсдийн хүсэл эрмэлзэл ачит багш нар, асран хамгаалагч, эцэг эхчүүд та бүхэнтэйгээ хамтран хичээнгүйдэн өнөөдрийн эрдмийн баяраа тэмдэглэж байгаа бяцхан шавнараараа бид бүхэн бахархгүй байхын аргагүй юм аа. Эрдмийн их оргилд тэмүүлэн байгаа Эрхэм хүндэт шавнартаа Эрдэмтэн багш нар асран хамгаалагч та бүхэндээ Эрдмийн баярын үйл ажиллагаа албан ёсоор ёслол төгөлдөр эхэлснийг мэдэгдэхэд таатай байна. 2022-оос 23 оны хичээлийн жилд манай сургууль даггүй амжилтаар өнгөрөөж байгаа. Дүүргийн тэргүүний сургууль, нийслэлийн шилдэг менежменттэй сургууль, за мөн Эрдэмтэн магистр доктор багш нар маань нэмэгдсэн. Зөвлөх багш нар маань нэмэгдсэн сайхан жил болж өнгөрч байна. Та бүхэндээ бидний өнөөдрийн Эрдмийн баярыг тухлан сууж, таалан сойрхож, эрч хүчтэйгээр хүүхдүүдэд харан баясхийг хүсье. За баярлалаа танд. Танд цаашдаа нэг ажлууд бүрт өндөрөөс өндөр амжилт хүсье. Яг одоо хүүхэд багшууд маань Яг одоо бид юу сурч, юу мэдсэнээ эцэг эхчүүдэд тайлгнаж Монгол улсынхаа төрийн дуудыг хэрэгжүүлэхэд бэлэн болсон байна. Хүндэтгэн босч байгаа төрийн дуудаа хамтдаа уулзъя. Баярлаа. Цагаан толгойн хүсгтэй найзлан цаглашгүй эрдмийн далай дунсан. Тэнгэрийн сахиус 6 настан ууд
Тэмүүлэл хүсэлтэй хүүхэд нас. Одоо ингэ та бүхэндээ 35 үсүүдэй өрн залцгаая. Үсэг үсэг одуулаа. Үндсэн ихшиг долуулаа. Ихшиг үсүүдэй өрж байна. А э и о у о у үсэ өрья. Шээс досоогүй өөр хүлээсэн үйс зэрдэг ээж гэхэн дэхэн болдог ээ үсэг би байд ээжгээ бүгд хайртай болсоо ээ үсэг намай бүгд дагадугүй ээж ау ээжгээ үсэг эрдмээдээ Шигдээ баярлалаа. Үндсэн 7 ихшгээс дутуугүй үүрэг хүлээсэн үйс зорилго нэгтэй туслах ихшгүүдээ өрн залцгаая. Я е я ю и ирүүгийн и үсгээ өри. Я хүсэг би ордог я хүсэг би баярлалаа. Я үсгээ өри. Я үсэг, я үсэг чамтай игэр юмшиг болоод эжилгээ үсэг эстэй минь байдаг шүү. Я үсэг би байна. Я үсэгдээ баярлалаа. Юу үсгээ өри. Баярлалаа. И үсгээ өри. Эм үви и гэд или их мэдэ хилдэг. Харин зарим үй хагас и гэд
үгэндээ баярлалаа. Эр үгэн ийгээ өри. Жарын нэг гэж жаасууд намайг нэгдэх дуртайч эр үгэн ий гэж эрдэнц багш нар минь даасан юм. Эр үгэн ий бид байна. Туслах ишгүүдээ бүгдэд нь баярлалаа. Их шиг найзаасаа алхамж холдохгүй ишигт долоон гүйвэлчээ эрдмийн өргөндө өрн залхаа им ин гэ ил дэ вэ хэр үсгэ өри хөлгөс гэхэд эсэн ортод монгол им үсгэн бимэ монгол үсгийн хааны хийсэн мандуя им үсгтээ баярлаа. Энэ үсгэ өри. Нам гэхэд ордог энэ үсгэ бимэ нартын хороод насан турш яргаарэ. Энэ үсгтээ баярлаа. Гэ үсгэ өри. Гэ дүү хамгийн гэлжэн ганц матрасе гэлжэн ганц бүгүүлтэй гэ үсэг би байна. Гэ үсэгтэй баярлаа. Ил үсэгэ өри. Ил үсэгтэй баярлаа. Бэ үсэгэ өри. Бэ үсэг гэ үсгийн ард гэдэс нэмбэл бөмбөг гэхэд ордог бэ үсэг ботол би үсэг би байна. Бэ үсэгтэй баярлаа. Вэ үсгэ өри. Вэ үсэг ботхан нэхэрсэн ном майтай буруу гарын бэлээтэй нанаар хамгаад шилтайтай нэмийн тошиг вэ үсэг би байна. Вэ үсэгтэй баярлаа. Ир үсгэ өри. Рашан гэхэд Аршан гэдэг ир үсэг би байна. Хэлхэн хэдзоо жир үсэг хэрэгэх бодын шүү. Их шиг долоон үсэг гүйвэлчтэй баярлаа. Анцгой дөрвөн нэртэй гадаад үгэн голтуу ордог гүйвэлч дөрвөн үсгэ өрж байна. П Кэ, Иф, Ишчэ, Зөөлний тэмдэг, Хадуугийн тэмдэг үсгэ өри. Пэ үсгэ өри. Пэ үсэг би бай. Түүн гэдэг дордог Пэ үсэг би бай. Хаазаг галхаатай. Панда хөргөн амтан шүү. Пэ үсэг дээ баярлаа. Ка үсгэ өри. Хаусгдээ баярлаа. Эф үсгэ өри. Түнгэд хоёр хацартай. Дүүгэр ганц хөлтэй. Хутмас гаралтай. Ховор хилдэг. Бэ үсэг би байна. Бэ үсэгдээ баярлаа. Иш чэ үсгэ өри. Их сонин хэвэрхээ ишчээ үсэг би байд. Гадаа үхэн бортодод гайхатай сонин үсэг шүү. Ишчээ үсэгэндээ баярлаа. Зөөлний тэмдгээ өри. Зөөлний тэмдэг зөрүүд үсэг зөрүүд үүнийг ирж болохгүй бол үгийн үсэг өөрчлөгдөхгүй. Зөөлний тэмдэгдээ баярлаа. Хатуугийн тэмдгээ өри. Ховрхон садам нэртэй би яа хоёрыг өмнөх хүвээсэн ялгаж тусгаалах үүрэгтэй би. Хатуугийн тэмдэг нь
баярлалаа. Гүйгүүлэгч дөрвөн үсгэндээ баярлалаа. Хэрэгтэй газраа хаанч байж чадах хүүхэд бидний танил зарим нэг исэн гүйгүүлэгчээ өрн залцгай. Т Ж З Ис Д Т Иш Ч Х үсгэ үри Т үсгэ үри Т үсэг цэлмэг тэнгэр цэцэн навчан Т үсэг бит орон сайн самрах тосом ан ордог Т үсэг бичиг тосом гой харагддаг Ц үсэгдээ маш их баярлаа. Ж үсгэ үри. Жигүүр ихийг ордог Ж үсэг би байна. Жиг бүрийн дуун жимсэг явах дуртай та. Ж үсэгдээ маш их баярлаа. Ц үсгэ үри. Зэрвэс харсан лэгэд өсгий өрийн тоо гэдэг юм андуу харагэ айдан шүү ичэн шүү бид хоёр зэ үсэгдээ маш их баярлаа ис үсгэ өри ис үсэг хар ягаад начиг харагдав хардам ягаад номор жүзэгдэв хавирхан сар шиг хэлбэртэй хагас дуу бийтэй ис үсэг би байна ис үсэгдээ баярлаа нэ үсгэ өрн залы Дэ үсэг би байна Дэлгэрийн мэнхэн ордог Дэ үсэг би байна Дэлхийн мэн ганцхан шүү Дэдэн шүдэж хайдаарай Дэ үсэгдээ баярлаа Тэ үсгэ өри Тэ үсэг хэмүүдэг ихэд ордог Тэ үсэг би байна Тэнгэсэг заяар Монгол төд Тэнгүүдэг үрэн амдран Тэ үсэгдээ баярлаа Иш үсгэ өри Шатгай ихэд ордог Иш үсэг би байна Шуу бүхэн тэнгэсэг Иш үсэгтээ баярлаа. Ч үсгэ өри. Ч үсэг төрсөгтэй салсаг бороо харуулгүй гэмээр дөрви тав гэдэг тангарч үгүй гэмээр Ч үсэг мизэр үнэжээн хөр тэбэс гэд ордог шүү. Ч үсэгтээ баярлаа. Х үсгэ өри. Халамжит ээжи хайр их их үсний хүрээх хамтарсан ажлын бүтээлий их үсний дүрм их. Х үсэгдээ баярлаа. Бүх заримдаг ясан гүйгүүлэгчтэй баярлаа. Ингээд бүх үсгүүд маань энэ дүр үлгүй өөрсдөө танилцууллаа. Нэгдүгээр ангийнхан нэг л хөөхөн нэрэтэд сүрхий жалууд. Зургаан насангууд нэг л хөөрдөн зулцхан мод шиг өнгөлөг сайхан. Нэгдүгээр ангийнхан. За, яг одоо бас бүмрүү үзүүл програм байна. Ингээд бүгд надад ашиг. Дөрөв анги маань одоо бүмөрчтэй гэсэн хөгжимчтэй бүгд надад ташаа ухтаа авцгаая. Бүмрүү үзүүлбэр хэлгээд бүлэн басан байна. Ciao.
세상은 상상하기를 싫어 싫어 우유가 제일 좋아 우유만 줘 M-I-L-K 또 M-I-L-K 영어로 밀크 어 우유 공부하다 한 잔 게임하다 한 잔 항상 내 곁에 어 우유 우유는 우유병에 먹어야 제 맛 신선한 우유만이 진짜 우유야 우유 먹고 튼튼해져 얼른 자라서 새 나라 새 군이 돼볼랍니다 Баярлаа. Өмнө нь зөвлөгөө өгсөн дөрвөн ангийнхаа бяцхан авьяастай сурагч нартай бүгд ээ байна. Захин алдаж баяр хүргэе шүү дээ жангал. Дуулсан хүмүүстээ баярлаа. Уртын сайхан дуун Монгол, уянгад сайхан хуурн Монгол, уусан хайлах төлсөн Монгол, уянхан биеийн нугараан Монгол оо. Уран нугарал нэгэн ангийн сурагч зол оюу, нэгэн бэ ангийн сурагч цэл мөн. Оюутан бүх өргөл. Yeah.
байнгын сурагч Цолоо юу? Нэгийн байнгын сурагч Цэгэн юу? Аад хүсч ойлгохгүй мөн хөргөлөө. Өдөр баяр хүсье. Нэгэнгийн сурагч Цолоо юу? Нэгэн байнгийн сурагч Цэгэн үү? Үцэн аяаслаг өгдөг сурагч нартаа цааш дөрөв сурдах өдрөөс өндрөөс өндөр амжилттай хүсье. Яг одоо энэ хүмүүсд Арын суух завлилт нь Монгол, Алтайн өндөр уулс нь Монгол, ам дамжих Монгол, амтрахын ушиг шүлгэн Монгол хэлээ. Би Монгол хүн шүлэг. Би Монгол хүн шүлгийг сонирх сулсан дөрвөн ангийнхаа бяцхан сурагчдарт цааш дөрвөн сурлах хөдөлмөрт өндрөөс өндөр амжилттай хүсье. Олуулаа сууж дайрцах нь Монгол, онч мэрэгэн үгсэн нь Монгол, онцгойч хаагдах хувцсан нь Монгол, амглан үсэн үжих нь Монгол. Та бүхэнд яг одоо тайснаа. Эцэг нь аяаслах сурагч нарынхаа Монгол мужигд ангаар байгаа нь үг хэмээн хүсэж байна. Generation, that's a flag. Ich bin Mensch, Rettung, ja, ich bin Gendere.
За баярлаа. Бяцхан дүүнэр та хүүхдүүдтэй сар дугаар өндрөөс өндөр амжилттай хүсье. Сайн байна уу? Аа би нэгэнгийн ангийн бэлгүүнүүтэйгээ ээж Арын Цэцэг байна. Өнөөдөр одоо манай хүүхдүүд 7 сарын хугацаанд 35 үсгээ үзээд үсгийн баяраа хийж байна. Баяр бол маш сайхан болж байна. Сэтгэлэл тун өндөр байна. Тэгээд энэ сайхан эрдний баяр ээж гах хүүхдүүдтэй бүгдэнд цаашдын сорилт хөтөлбөрийн өндөр амжилттай хүсье яриаё. За нэг юм бэ гарч иж бид баталгаажуулж өчлөө өдөр болгоно. Аз заяа өдөр ерөн хөрөө тэмдэглэж тэмдэглэж өөрөөр бидний чинь хайртай хүүд болгоно. Ган эрдэнэ багштай тэмдэглэ тэмдэглэ нэг төрөнгөө итгэж байгаа бол тасан өнөртөө баталж аваарай гэж хэлсэн. Сорилт хөтөлбөрийн өндөр амжилттай хүсье. Эсвэл ерөн за их царгал багштай нэг ангийн сурагч амар төвшингийн аз заяагийн аав байна. Тэгвэл өнөөдөр бидний бяцхан үрс маань 35 үсгээр үзээд эрдэнэ баяраа хийж байгаа эсвэгчүүд бидний туулын баяртай байна. Тэгээд алдраа бяцхан хүүхдүүд маань 6 настай 9 сарын 1-нд хичээлдээ орж ирсэн бол өнөөдөр таануудаа үзээд 35 үсгээр үзээд эрдэнэ баяраа хийж байгаа одоо эсвэгчүүд бидний баяртай. За энэ завшааныг тохиолдуулаад сургуулийнхаа өдөртгөл болон за бүх одоо багш ажилтнууд саяхан сургуулийн бас арын албанд ажилтдаг үүсгэлийн ажилтнууд за мөн одоо бид энэ үйл ажиллагааг дэмжиж орцдог эцэг эхчүүд асуу хамгаалагч нартаа бүгдэнд нь баярлалаа. Та бүхний цаашдын ажилд өндөр амжилт хүсье. За мөн бяцхан үрсэлтэй энэ 12 жилийн хугацаанд өнөөдөр шигөө бүгдээрээ ийм ад зарглаар дүүрэн сайхан сурч онц бүгдээрээ Монгол улсын мундаг боловсон хүмүүс болосоо гэдгийг хүсэн үрээ. Та бүхэнд баярлалаа. Туулаа. Хүсгэн. Иш цэлмэг. Би цэлмэг. Эмүүжиг. Их үйл. Эрдэнэ гов гэсэн хөдөл мөн гарч иж батламж аваарай гэж хүсэж байна. Их таатай байна. Тэгээд одоо уншиж бичиж сурцсан баяртай талархаж сургуулийнхаа багшаас баярлалаа гэж хэлье. Тэгээ нэг би ангийн цаг жогсонтын аав. Өнөөдөр эрдэнэ баяраа хийж байгаа сургуулийн хамт олон хүүхдүүдтэй чин сэтгэлээсээ алдархаж баярлалаа гэж хэлсэн. Багшийн боловсролын сургуулийн одоо ээж аваа хэлж байгаа сургуулийн маань өнөөдөр эрдэнэ баярын сураад багшнарын багшнараасаа ашиглаж гардаг хүмүүсээр баярлалаа байна. Сургуулийн нийт багш нартаа, нийт сурагчдаа, эцэг эхчүүдэд баярлалаа гэж хэлье. Хөдөлмөрт нь амжилтыг хүсье ёроо. Назардэржийн үг Цэнэ сүрэнгийн аян Тэр жаад Өхөөртөн бяцхан 1-р ангийн маань хүүхдүүд маань бол сонирхолтой. Алаа дашин угтан авцгаая.
жаал дууг дуулсан нэгдүгээр анги дүү нартаа маш их баярлалаа. Хөөр баяслаа дүүрэн хөөхөн үсэн минь хөгжилд нь наадах бүжгийг хүлээ авч үзнө үү. Чөлөө бүжиг нэгдүгээр ангийн сурагчид. За баярлаа. Бяцхан дүндэртээ бас сургуулийнхын ах эгчнэрээс амьд хөгжмийн хамтлагаас мэдлэгээ дэвшүүлгээр хүрсэн ирсэн юм байна. Ингээд тавийн би ангийн сурагч хөтлөгчинхөө тайзнаа урж байна. За дүү маань одоо сүрэн жууг маягийн хөгжим миний ном гэдэг одоо дууг бяцхан дүндэртээ сурлаг хөтөлбөрийн амжилтыг хүсээд дуу сонирхлоо юм байна. Yeah.
За баярлалаа. Усан бачигийн сургуулийн харьяа, ерөнхий боловсролын сургуулийн захидлагын хөгжмийн хамтлаг байлаа. Дүүнэртээ сургуулийн өндөр зөндөр амжилт хүсье.